За ингээд бид бүгдийн дараагийн бодлого эхэлж байна. Энэсээ дээрээ энэ хамгийн бодлогоноос бодох гэж байна. За эхний бодлого маань 60 ньютон хүчний үйлчлэлээр 0.8 м/с квадрат хурдтагтай болсон бид 2 м/с-ийн хурдтаглыг ямар хүчээр олгох вэ гэсэн бодлого байна. За хүүнийг батханд бол ньютон 2 дугаар бүлэг санах хэрэгтэй. За F хүч үйлчлж байхад M mass та B A хурдтагтай хөдөлдөг. За хүнийг ашиглаад энэ бодлогын өгүүлбэрт байгаа би масс нь ямар байсныг мэдчих юм бол за тийм масстай бийг 2 м/с-ийн хурдтагтай хөдлөх хинтулд ямар хүч зарцуулахыг олчихж болох нэ. За тэгэхээр ихний өгүүлбэрөөс энэ би ямар масстай байсныг олчих нь. За ингээд массыг хүч болон хурдтаглалаар илэрхийлж бичвэл F1-ийг хуваадаг нь A1 үздэг нь A2. За ингээд B-г ямар хүчээр бид үйлчлүүлвэл 2 м/с квадрат хурдтаглалтай хөдлөх үе гэдгийг олвол 150 ньютон хүчээр үйлчлэл би маань юм хурдтагталтай хөдлөх нь. За дараагийн бодлого маань тодорхой хүчний үйлчлэлээр 4 кг масстай би 2 м/с квадрат хурдтагтал олж авах уу? Мөн хүчээр 10 ньютон хүч масстай 10 кг масстай бид үйлчлүүлвэл түүнд ямар хурдтагтал олгох вэ гэсэн бодлого байна. За хэрвээ та бүхэн хүсвэл бичлэгээ зогсоогоод өөрсдөө энэ бодлогыг бодож үзээрэй. Мөн адил ньютны 2 дугаар хувийг бичвэл дараах 2 төгсдөлийг бичин. За энэ дотроос мөн хүчээр хэр 2 хүч эхний удаад үйлчлсэн хүч маань хэвээрээ байх учраас дараагийн 10 кг масстай ачаанд өмнөх хүч маань ижилхэн үйлчлэн гэж төгсдөлийг бичээд илэрхийлвэл энэ дотроос A2 гэдэг бол 10 кг масстай ачааны хурдтагтал. За ингээд таа утгуудыг орлуулад хурдтаглалын хэмжээг олвол 0.8 м/с квадрат гарах нь. За 3 дугаар бодлогын үйлбэрийг уншицгаая. Тогтмол хүчний үйлчлэлээр тэргэн зэрэг хөдлөн тэргэн зэрэг тэй хугацаанд 40 см зам явсан ба 200 г масстай ачаа атсан үед мөн хугацаанд 20 см зам явсан бол тэргэн зэрэг массыг олоорой гэсэн байна. За тэгвэл тэргэн зэрэг хөдөлгөөнийг 2 тохиолдолд авч үзье. Эхлээд ньютны 2 дугаар хөлөөсөөр тэргэн зэрэгт F хүч үйлчлээд A хурдтагтал олгох хэрэгтэй. За дараа нь тэргэн зэрэгт мөн адил ижил хүчээр ачаатай байх үед нь үйлчлэхэд A1 гэдэг хурдтагталтай хөдлөх хэрэгтэй гэж үзвэл ньютны 2 дугаар хөлийг 2 тохиолдолд өчиж болж байна. За мөн эхний тохиолдолд A хурдтагталтай хөдлөө тэй хугацаанд явхад S1 замыг туулсан гэж үзвэл 2 дахь тохиолдолд ачаатай байх үедээ ижил тэй хугацаанд A1 хурдтагталтай яваад S2 зам тулсан гэж үзвэл за энэ дотроос хөдөлгөөний тэгштгэл дотроос хурдтаглыг зам ба хугацаагаар нь илэрхийлж өчвөл дараах хэлбэрээр бичигдэх нь. За тэгэхээр ижил хүч үйлчлж байгаа учраас хурдтаглыг зам хугацаагаар илэрхийлээд нийтний 2 дугаар хуулийн тамиандах А-гийн хооронд орлуулж өчвөл тэгтгэл маань дараах хэлбэрээр бичигдэх нь. За тэгэхээр A1-ийг жижиг M1 дээр нэмдэг нь M2-оор гишүүнжилж үржүүлвэл тэгтгэл ингэ царагдана. За энэ дотроос M2-ыг ялгаад ингээд M2-ыг олохын тулд бид бүхэнд мэдэгдэж байгаа зам болон нэгдүгээр тэргэн ачааны мас байгаа тоотхуудыг орлуулвал B масс маань 200 г гарах нь. За ингээд 3 дугаар бодлогын бодлтыг та бүхэн сетер нэгтэлж хараад
ижил төстэй болохыг бодож өөрийгөө сөрөөрэй.